Монгол Ардын хувьсгал намын дараа Энхбаярт хоёр зүйл ангиар ирэв үүсгэсний нэг нь Эрүүгийн хуулийн 133 дугаар зүйлийн нэг гэсэн залт юм аа. Энэ нь гүйцэтгэх ажиллагаа явуулдаг төрийн байгууллагад хамаатай. Тэдний ажиллагааг зохицуулахад чиглэгдсэн залт юм аа. Гэтэл төрд ажилтгүй албан тушаал хашихгүй байгаа Энхбаярт ийм залтар ирэв үүсгэж гисэн нь олонний анхаарлыг татаж байгаа юм аа. Хэрэв өмнөх шигээр төрийн өндөр албан тушаал хашиж байсан бол хэн нэгний тагнах чагнах ажиллагаа хийлгэсэн байх гээд Монгол Ардын хувьсгал намын дараа Энхбаярт Эрүүгийн хэрэг үүсгэж авилгалтай тэмцэх гадраа шалгаж оролдож болох байсан. Гэтэл намын дараагаас өөр сэтгэл түүн чагнах тагнах хэрэгээр ирэв үүсгэчихсэн. Гэтэл тэр зүйл анги нь ядаж явахад авилгалтай тэмцэх газарт хамаарлыг зөвхөн тагнахын ерөнхий газрын мөрдөн шалгадаг хэрэг болж таарч байгаа юм аа. 140 амьдарч гэсэн хүн адилхан. Хэрэв гэмт хэрэг гэж үзэж байгаа бол энийг цагдаа шалгах хэрэгтэй. А цагдаа дээр анх шалгасан юм. А цагдаа дээр анх шалгах цагдаагийнх нь өөрөө энэ гэмт хэрэг биш байна. Иргэний шүүхээр явах хэрэгтэй. Иргэний харилцаа юм гээд буцаачихгүй. Гүйцэтгэх ажлын тухай хууль тогтоомжоор хоригдсон үйл ажиллагаа явуулсан бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг за ингэж ийм ял оногдуулна гэж. За өөрөөрлөмөд энэ явж байгаа гүйцэтгэх ажлын тухай хууль тогтоомжоор хоригдсон үйл ажиллагаа явуулсан бол гэж. Тийм болохоор тагин цагинсан гих зүйл ангиар эрүүгийн хэрэг үүсгэж хэрэг мөрдөн байцаалт хийгээд шүүхэд хэргийг нь шилжүүлчих хэр гүйцэтгэх ажиллагааны хуулийн дагуу шүүх хурлыг нь хаалта хийх бололцоо гарч байгаа юм а. Тэгэхгүй бол инхбарыг дахиад суулгаж чадахгүй бас дээрэс нь өгөгдсөн даалгавраа биелүүлж чадахгүй болно гэж авилгалтай тэмцэх газрын чекистүүд тооцоолжээ. Ингэж л тэд байгаа онохгүй инхбарт ирэв үүсгэсэн 148-ийн 4 гэсэн залтаач өөрсдөө ойлгохгүй яваа юм а. Эрүүгийн хэрэг үүсгэж шалгах биш иргэний хэрэг шийдвэрлэх хэрэг байцаарвтал ийхүү дээрэс өгсөн тушаал шийдвэрийн дагуу гаргаж байгаа ашилсаар байгаа юм а. Юу гэж нэхэр за ингээ харахаар төрийн байгууллагад үйлчлэх. Энэ хуулийн зорилт нь гүйцэтгэх ажил, түүнийг эрхлэх төрийн байгууллага гүйцэтгэх ажилтны үйл ажиллагааны зарчим эрх үүргийг тодорхойлж тэдгээрт тавих хяналттай холбогдсон харилцааг зохицуулна гэж. Тэгэхээр өөрөөр хэлбэл Энхбаяр дарга бол гүйцэтгэх ажил явуулах төрийн байгууллага биш. Төрийн байгууллагын ажилтан биш. Тэнд хяналт тавьдаг байгууллага биш. Тэгээ зүгээр цагдаа шалгадаггүй зүгээр АТ-гэ шалгадаггүй тийм тусгай юм зэрэг. Ийм учраас хоёр иргэний өгч явуулсан асуудлыг цагдаа шалгах байтал урдуур нор чүрч явдаг авилгатай тэмцэх газрынхан ямар их завтаа юм бэ хэмээ хуульчид гайхаж байгаа юм а. Бүтэн 7 жил энэ хуйрыг шалгаж шоронд хүртэл суулгаж үтсэн. Монгол улсын үндсэн хуульд өөрийнхөө эсрэг мэдүүлэлэг өгөхгүй байх эрхтэй гэж заасан. Гэтэл Монгол Ардын хувьсгал намын дарга иргэн энэ хуйр өөрийнхөө эсрэг мэдүүлэлэг өгөхгүй гэж тодорхой хариулаад 5 удаа дуудахт нь ирсэнгүү гэж авилгатай тэмцэх газрынхан нөгөө талдаа хөөцөлдөд байгаа юм а. Ирэв үсгсэн зүйл ангиж авилгатай тэмцэх газрын хариулийн биш цагдаагийн шалгах хэрэг. Энэ нь шинэ цагийн ногоо малгатнуудыг дээрэс нь энэ хоёрыг заавал хэрэгтэн болгох гэж зүтгээд байгаа онохгүй байгааг нэг шалтгаан гэж харж байгаа юм а. Өдрийн тойрд уян мэдээлэлээ.